Шүлхийгээс эхлээд салмаар байна. Үнэхээр гутамшигтай 21 онд өнөөдөр мах худалдаж авахаас иргэд айж ийн гэж бүгд л хэлж байна. Тэгэхэд бид нар цаг хугацаа алдаагүй ийм зүйлдээ энэ хөрөнгө мөнгийг зарцуулмаар байна л да. Одоо эндээс орж ирж байгаа 30 сая Америк долларын 87% Азийн хөгжлийн банкны зээлээр санхүүжүүлнэ гэхээр үлдсэн 13% санхүүжилтийн засгийн газар төсвөөс гарах уу? Энэ мэтлэн зөвлөдүүдийг би бол эхлээд тодорхой асуумаар байна. Тэгээ сая бас хүнс удаачхан сайд хэлээд байна л да. Сангийн яам ингээд Азийн хөгжлийн банкнаас орж ирж байгаа зориулалтын ямыг буруу орчуулад ингээ өгдөг юм уу? Хашаа башаа барих ийм огт байхгүй орчуулга нь буруу гэд. Тэгэхээр сангийн яамын нэг газар хин одоо ингээ тоглолт хийгээд байгаа эсвэл буруу орчуулдаг юм гээд тэг эн чинь улсын хурлынхаа байнгын хороонд орж ирэхэд орчуулгын алдаа гэсэн зүйл яриад байж чинь болохгүй л дээ. Энэ бол ноцтой зүйл шүү дээ. Эсвэл энэ ч одоо орчуулгын ард мөнгө угаалт явагдах гэдэг юм уу? Тэгээд дөрвөн аймаг дээр ийм зүйл явж болохгүй. Энэ цагаа олоогүй байл гэж хэлэх гээд байна. Тэрнээс биш бэлчээрийн хамсцэл цөлчилтөд тэмцэх асуудал чухал байгаа. Гэхдээ эхлээд бүгд дээр шүлхийн нээсээ салчил та. Тэгээд зориултын чухал зүйлдээ эхлээд ямаа зарцуулахгүйгээр бид нар ингээд өөр өөр юмруу цаг үеийн биш юмруу зарцуулаад баймаргүй байна. Энэ зээлийн ерөнхий хэлцээр дээр сая юмнууд ч тий тусаагүй шүү дээ. Одоо тэр яриад байгаа хашаа маш их асуудлыг бид нар наривчсан төлөвлөгөөн дээр энд хасхын хасаад явчих болноо. Ийм хашаа машаа барих асуудал байхгүй. Сангийн яам дээрс тэр энэ ягаад би метро дөрөгч үхэр гадны зээл тусламжаар яам дээр хилц байгуулна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Энэ тийм байхгүй. А хоёрдугаард энэ шүлхэтэй мал юм ахиж гэж та ийм хариуцлахгүй ярьж болохгүй. Бүхэл бүтэн Монгол Улсын мал эмнэлгийн салбар нэгжүүд Улаанбаатар төр ажиллаж байна. Бид нар хаанаас хиний хотоос юу гараад дотор руу орж иж байгаа бүгднэр нь хяналт тавьж байгаа. Улсын хэмжээнд нийтдээ 21 аймагт 19 аймаг шүлхий гарсан боловч нийтдээ 300 сая мал дээр гарсан өнөөдрийн байдлаар 40 сая мал тусгаарлалтанд байж байна. Бусдын эрүүл болцсон байж байна. Бид нар авах хэмжээ арга хэмжээ мэрэгжлийн хүмүүс нь аваад явж байгаа. Чи иргэдэхдээ ингэж айц төрөөс юм ярьж болохгүй шүү дээ. Бид нар мал хүнснийхээ аюулгүй байдлыг бүрэн хангаж байгаа. За Минцхан сайдын юу асуухаа би өөрөө мэдчихье. Би бас судалгаатай тооцоотой хэлж гээ. Та өөрөө бас үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс хийсэн мэдээлэл ч гэсэн суулсан бах. Ер нь энд шүлхийтэй мах зарж ийнө шүлхийтэй орж ирж ийнө үгүй нү гэдэг та нар мэдээлэл хэлэхгүй сайн нэлээд энэ шүлхий гэдэг бол бүр айц төрсөн шүү дээ. Тэгээд өнөөдөр бид нар энд их та тийм хариуцлахгүй мэдээлгээ та өөрөө бол өөрөө хариуцлагатай байх хэрэгтэй шүү. Сайн ингээд гидсний өвчл маш нөх нэмэгдлээ. Тэгээд юу энэ бас л энэ идсэн хоол хүнстэнтэй гэж гарсан. Хоёрт нь та өөрөө бас ингэж хэлж байгаа бах. Сайн үнийн үн өсөлт төр хамгийн өндөр үн нөлөө үзүүлсэн мах байла. Гэтэл бид малаачхын салбарт хичнээн их хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулж байгаа лээ. Тэгэхээр энд дэ тодорхой тайлбартай бол байх хэрэгтэй шүү гэж нэг тэлий. Хоёрт нь энд өөрөө ингэж заасан байж тээ. Малчтай бэлчээр ус ашиглах гэрээ байгуулж малчин өрхүүдийн дунд бүлэг холбоо байгуулна гэд гол зорилт нь гэсэн мэн л дээ. Бүлэг холбоо байгуулснаар цөлжилтөд тэмцэх үү? Тооцоо үр дүн энд байна уу? Мэдээж мал аж ахуйн салбар бол уур амьсгалын өөрчлөлтөнд өртөж байгаа бэлчээрийн хамсдал гадаргын ус гэд асуудал их байгаа нь бол үнэн. Гэхдээ яг энийг өөрчлөе гэд сүүлийн 20-30 жил маш их хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулсан л да. Одоо над байгаа статистикаас харахад 2010-20 оны хооронд 100 орчим тэрбум төгрөг яг энэ зориулалтаар зарцуулсан байна. Энийн 40% нь засгийн газар, 60% нь бас л олон улсын зээл тусламжаар санхүүжүүлсэн. Өнөөдөр нөгөө үр дүн ямар байв гэсэн тийм тооцох механизм байхгүй. Хэдийн хэмжээний энэ мөнгөний эргүүлж төлсөн байгаа эсвэл ямар өр энэ нөгөө таац 69% хувьчид ин гэдэг энд нэмэгдээд байгаа. Тэгэхээр би эхний ээлжинд энэ эхний 100 тэрбумаа ядахтаа дүгнэе бүгдээрээ. 10-20 онд энэ яг бэлчээрийн цөлжилтөд тэмцэхэд зарцуулсан энэ 100 тэрбумын үр дүнг эхлээд дүгнэж байгаа дараагийн 100 тэрбум л орно л та. Энэ 30 сая гэдэг чинь дахиад 100 тэрбумын асуудал л та. Тэгээ эндээс хараад байхад ингэсэн байгаа юм л та. Азийн хөгжлийн банк жижиг зардлыг санхүүжүүлэх хөтөлбөр гэж байгаа. Тэгээ энэ дээр ихэвчлэн тэзүү боловсруулах судалгаа шинжилгээ байгаль орчны үнэлгээгээд энэ зөвлөдүүд маш их зүйл явдаг. За дээрэс нь одоо энэ дээр малчтын хоршоо байгуулж одоо ус ашиглах, бэлчээр ашиглахын тулд хоршоо бүлэг байгуулах тэр нь одоо заавар зөвлөгөө өгөхөд энэ зарцуулна гэж юм л да. Арайчтай 30 тэрбум сая доллараар ийм зүйлийг өнөөдөр энэ цаг үеийн биш тэгэхээр ингэж зарцуулж болохгүй. Би энийг бол боломжгүй гэж бодож байна. Хэрвээ яг ийм юм бол манай Чингэлтэй дүүргэж чинь 70% гэр хорол энд 5 хэсэгжилсэн инженерийн дэд бүтэц Улаанбаатар хотод барьчвал 100 мянга дайл өрхийг ямд нь нөхөн жорлонгоо салгачих. Наацхан хэсэгчлэн инженерийн дэд бүтцээр. Тэгэхээр ийм зүйлүүдээр бид цаг үеийн олсон юм хиймээр байна.
Тэгэд хоёр дахь асуултын дээр эхний 100 тэрбум төгрөгийн зарцуулалт үрдэн эхлээд бид дүгнмээр байна. Энэ механизм дүгнсэн тооцоо судалгаа хүн сүдэй аж ахуйн яам дээр байна уу, сангийн яам дээр байна уу гэдэгт эхлээд хариулт авъя. Хин оюунчмын гишүүний асуултанд хариулдаа дараа энийг нэг хэлээд өгчөөж сангийнсээ дэлхий юм уу хин хэлхийн 34.5 тэр сая долларын зээл 30 саяын Азийн хөгжлийн банкнаас үлдсэн 4.5-ыг хаанаас сангуулчлах юм бэ гэж асууж штэ. Иргэд бараг өөрийнхөө мөнгийг одоо хэрэглэх боломжгүй ийм цаг үед одоо ийм зээлийн хэлцэр ярьж байгаа нь одоо үнэхээр одоо юу байгаа шүү дээ. Цаг үеийн олсон асуудал биш. Байнгын ороо 1-7 хоног хоошлуулсан. Хүчтэй одоо энэ сангийн яам энэ албагтах сайттай нь би бас уулзсан. Тэг хүүн их өндөр. 2% гэдэг чинь долларын хувьд бол өндөр шүү юм. Тэгээ ийм үед одоо тэгээд буцаагаад ирэх чинь ямар доллар оролцох төсөл биш. Тэгээд төгрөг буцаагаад зүгээр малчид эргээ төллөө гэж бодоход төгрөг л байгаа шүү дээ. За, эдийн засгийн хөгжлийн яамны хөгжлийн сангуулийн бодлогын газрын дарга Батхүү асуултанд хариулъя. За, саяны Азийн хөгжлийн банкнаас авч байгаа 30 саяын зээл нь бол 7 саяын зээл нь бол хөнгөлтийн их үсэр, 23 сая доллар нь бол энгийн хөнгөлтийн их үсэр гэсэн хоёр янзын их үсрээс авч байгаа. А үлдчихэж байгаа хувь нь бол засгийн газрын одоо энэ төсөлтөд холбогдуулж оруулж ирж байгаа хийгдж байгаа ажлаас нь татвараас чөлөөлөх асуудлыг давхар тооцож байгаа. Ягаад гэвэл засгийн газар бас энэ төсөл хэр ач холбогдлогч коммитэд байгаа вэ гэдгийг харуулах үүднээс засгийн газрын оролцоог харуулах ёстой. Татвар чөлөөлт болон засгийн газрын төсвийн хүрээнд хийгдэх энэ төсөлтөд зорилгын хувьд нийцэх ажлуудыг бас энд оруулж тооцож байгаа.